Энэ өдрийн мэнд таны мэдэхүйг түгэх бичлэг маань үргэлжилсээр л байна. Монголын дархан цааст газруудын талаар ярьж байгаа билээ. Энэ удаад Увс нуурын айл сав ба түүний харьяа, түргэн уул, цагаан шувууд, уул гэх мэт гайхамшигтай газруудын талаар ярилцъя. За ингээд тухлан сууж таалан болгоно. Subscribe ан заавал дараарай манайхаа. Түргэний уулс нь уулын тундра, хой, тайг, уулын хээр, мөнх цас, мөсөн оргил, тэдгээрийн усан хүрхрээ, мөсөн тогой, агуй, хад, цохио зэрэг байгалийн олон бүс бүслүүрийн хосолсон байгалийн үзэсгэлэн бүрэлдсэн өвөрмөц тогтцтой газар нутаг юм аа. Түргэний уул нь мөнх цаст мөсөн голууд элбэгтэй бөгөөд нийтдээ 104 км квадрат буюу Монгол орны уулсын мөсдлийн нийт талбайн 20 гаруй хувийг эзэлдэг. Түргэний улсаас хархираа түргэн, ямаат, шивэр зэрэг голууд их аван урсдаг, түүнчлэн биологийн олон янзын нэм баялаг бөгөөд цоохор ирвэс, аргал хон, янгир ямаа, нөмөргт банздоо зэрэг нэн ховор болон ховор амьтан ургамлын хөлгийн нутаг юм аа. Энэхүү газар нутгийг иж бүрдлээр нь хамгаалах зорилгоор 1993 оны Монгол Улсын Их Хурлын 83 дугаар тогтоолоор улсын тусгай хамгаалтанд авч улмаар байгалийн үзэсгэлэнт гойжурын хүрхрээг хамгаалах зорилгоор Улсын Их Хурлын 2008 оны 05 дугаар тогтоолоор хилийн заагийг өргөтгөсөн байх нэ. Түргэний дархан цааст газрыг улам бүр өргөтгөсөн байх нь. Түргэн уулын дархан цааст газар нь Увс аймгийн Түргэн, Улаангом, Тариалан, Ховд, Бүхмөрөн сумдын нутаг дэвсгэрт хамаарах бөгөөд нийтдээ 130,473 га талбайд хамардаг. Түргэний уулын бүс нь хад асга, чулуу ихтэй, их цавчим хажуутай бөгөөд хормой билээрээ цөлдсөн байдаг нь үүрэг ачт нуурын цөлдсөн хотхорын нөлөө хэмээн үздэг. Уус нуурын ай сав нь Төв Азийн говь цүлийн тархалтын хойд хил болж цүлийн гандуу хуурай орчин нуур устай зэрэгцэн орших экологийн өвөрмөц орчныг бүрдүүлдэг маш өвөрмөц байгаль газар зүйн гайхам сонин гэж бүрэл бүхий газар бөгөөд энэхүү ландшафтын өвөрмөц орчныг хамгаалах зорилгоор Увс нуурын Түргэний уул, цагаан шувууд, тонхилт тэсийн голын адаг, алтан эс гэсэн экологийн орчин байгалийн цогцлборын хувьд ялгаагүй боловч бие биенээсээ төдийлөн аслагтаагүй газар нутгийг хамарсан Увс нуурын ай савын кластерын дархан газрыг байгуулсан Улсын Их Хурлын 1993 оны 8 83 дугаар тогтоолоор батлагдсан байна. Нийтдээ 712,500 мянган га талбайтай Монгол орны төлөөгүй дэлхийн байгалийн гайхамшиг болсон Увс нуурын ай савын тусгай хамгаалттай газруудын дэлхийн бөмбөрцгийн хойд хагас дотор байрладаг. Увс нуурын ай сав хэмээх эргэн тойрон уулсаар хүрээлэгдсэн олон улсын ач холбогдол бүхий Төв Азийн чухал нутаг болохыг илтгэж байна. Ай савын хамгийн нам цэг нь далайн түвшнөөс дээш 758 м, хамгийн өндөр цэг нь далайн түвшнөөс дээш 3966 м өргөгдсөн. Хархираагийн ноён оргил юм аа. Увс нуурын дархан цааст газар нь хойд талаараа Оросын холбооны улстай хилэлдэг. Улс зүйн сүлжээний хувьд ай сав нь бүхэлдээ Төв Азийн гадагшаа урсдаггүй ай савд багтана. Увс нуурын ай савын улсын тусгай хамгаалттай газрууд нь газар зүйн байрлалаараа их нууруудын хотхорт орждог. Энэ чанараараа гадрын болон газрын доорх усаар баялаг бүс нутаг юм аа. Увс нуурын ай савын дархан цааст газарт багтах цагаан шувуутын дархан цааст газрын талаар ярья. Увс нуурын ай савын өндөр уулын нуг, уулын хээрийн онцлогийг төлөөлөх цагаан шувууд уул нь Увс нуур, Үүрэг нуурын усан хагалбарт зүүн хойноос баруун урагш сунад тогтсон байршилтай. Уус нуурын хотхорд орших өндөр уулын томоохон төлөөлөл цагаан шувууд уулын байгалийн унган төрөх биологийн төрөл зүйлийг хамгаалах зорилгоор Увс нуурын ай савын дархан цаас газрын ангилалд болон тусгай хамгаалтанд авсан. Нийтдээ 22 мянган га талбай хамардаг. Цагаан шувууд уул нь хэрчигдэл ихтэй, шовх, хян, хяр, хад асга бүхий ихс хажуутай далайн түвшнөөс дээш 3000 гаруй метр өндөрт өргөгдсөн өндөр уулын нуг, уулын хээрийн өвөрмөц орчныг төлөөлж өндөр уулын ховор, ховорцог амьтныг шивээлэн орших өвөрмөц сонин тогтц байгалийн үзэсгэлэнт бүхий газар юм аа. Цагаан шувууд уулын дархан цааст газарт 72 зүйлийн хөхтөн амьтад бий. Түүнээс нь ирвэс, аргал, янгир, хүдэр, халиун бох, харсуулт, зээр зэрэг амьтад Монгол улсын улаан номонд орсон байна. Мөн ойн сонгино, хөрөм, бууг бор гөрөөс зэрлэг гахай, нохой зээх, нохой зээр зэрэг амьтадтай. Цагаан шувуут уул нь Увс нуурын айн савын дархан цааст газарт бие даасан мужийг төлөөлдөг өндөр уулын экосистем юм. Цагаан шувууд уулын нутаг дэвсгэрт Хэрээ нуур, Үүрэг нуур зэрэг нууруудтай мөн цагаан шувууд, шар хамар уулнаас их авсан их хөсөрхөг, бага хөсөрхөг, шар хадны зэрэг голуудтай байдаг байх нэ. За, Увс нуурын айл савд багтах Алтан элсний дархан цааст газрыг би өмнөх дугаар дээр ирсэн. Увс нуурын айл сав, түүнд хамаарагдах дархан цааст газрын талаар тодорхой хэмжээний мэдлэгтэй болсон гэдэг итгэлтэй байна. За, манайхан, like and share, subscribe заавал дараарай. Түр бай.